Хөвний дард хүм болон дорд аймгийн дард иргэдэд энэ өдрийн мэндийг хүргье. Намайг Багшлууны Батсар гэдэгээр. Би Монголын Алт Мак компанид 7 жил ажилласан. 7 жил ажилласан номтой ирийн туслах бие хамгаалагч ажилласан юм аа. Энэ хугацаанд Мак компани болон номтой ирийн хувийн зам чанарыг үл тэлчин номтой ирт үйлөл байдалд хүрсний улмаас ажилласаа өөр өсөлтөөр чөлөөлөгдсөн. Тэгээ энэ хүү хууль бус байдлыг үл тэлсэн улмаас энэ хүү мэдгэдлийг хийж байна. Мак компани бол алтны ургагаар ах хүлээ олсон. Энэ компани алт ялбарж энэ ах гаргаж хэлжсэн компани. Гэхдээ алтай хууль бусаар хил дагуулн зардаг байсан талаар Макийн тамгын газрын дарга Батбаатар гэдэг хүн ажлаас өнцлөө халагдахдаа энэ банк материалыг дэлхийн хэмнээс үрдүүлж өөрийн Макаас өгсөн 5 өрөө байр 9 нэгтэй дугаар санаат 6 зэрэг машиныг нь түүний нэр дээр шилжүүлж амын дарчтай гэж халсан байдаг. Тэр мөн нийслэлийн газрын албаны албаныхан нэлийн амжилт өгсөн. Энэ баримттай ойлгом бол юу төлж байх мэлхий хад Макийн ажил зүйлсийн зөвсөлөөрөө байгуулах гэж тийм газар нь газрын төлбөр төлөөгөө хуцаад ирсэн бол сураагдсан байсныг нь газрын албаны үйлчлэлд 150,000 долларын амжилт өгч энийг эргүүл сэргээсэн байдаг. Мөн юу өмнө говийн нарийн сухатын орд газраас орд газарт төмөр хил рүү төмөр зам барих нүүрсээ зөөх тийм төмөр зам барих асуудлаар юу нийслэлийн зам тээвэр төмөр замын хэрэглэх газарт газраар тогтоол гаргаулахаар хэрэглэх газрын даргадаг өөрө 50,000 долларын арилгалт чи бас 21 вискигийн амттайг юу өгсөн. За мөн Монгол Ардын намын дарга хөрөлсөхөд 600 сая төгрөгийн арилгал өгсөн. Энэ болохоор зэрэг учир нь юу вэ гэвэл энэ макт ашигтайгаар эрчим хүчний асуудлыг шийдвэрлэх зам юу шийдвэрлэхээр сайд зөрөгтөд энэ хөрөлсөх нь нөлөөлөх замаар макт ашигтай тийм шийдвэр гаргуулсан байдаг. Энэ шийдвэрөөр хугацаанд гарсан байгаа. Мөн энэ мөнгийг өрөөнд нь 6 хайц мөнгө оруулж өгч байсан. Мөн Дорд аймгийн Адуун Чулууны одоо газртай холбоотой 3 жил дамжсан тийм шүүх хуралд нэлээ олон улсын олон хүмүүст авилгал өгч байсан. Үүнд болохоор анх удаа Баян Түмэн сумын засагтай сумьяа гэж нөхөрт 50,000 доллар 50 сая төгрөгийн авилгал өгснэг өгсөн талаар энэ авилгалтаа тэнцэх газар шалгаж байсан. Тэр зэнийг бол тогтоогоогүй. Гэхдээ энэ нөхөр бол 50 сая төгрөгийн авилгал авсан. Тэр мөн энэ асуудалтай холбоотой нийслэлийн дорд зардах шатны шүүх хурал 2011 оны хавар болсон. Энд болох шүүх хурцтын бүрэлдэхүүн 100,000 долларыг нэг зуучлагчаар дамжуулан өгсөн. Шүүх хурал хурал болох өдрийн өмнө нэг шүүгчд өгсөн байдаг. За мөн мэдээлэл харилцаа холбооны газрын дарга Содоо гэж хүнд юу телевиз байгуулах орон нутгийн зөвшөөрлүүдийг авах талаар энэ нам зөхийн удирдлагуудаас салгарсан энэ Содоод юм 12 саяар 2 удаа 40 сая төгрөг өгч телевиз явуулахар тийм мөнгө өгч байсан. Энийг бол би ямар нэгэн байдлаар авилгал гэж бодож байгаа. Мөн Намтавирийн өөрийнх нь инженерийн өөрийнх нь бүтээсэн зохион бүтээсэн гэдэг байгаа машин юу уран жилдэлтик бусад машин гэр бүлийнх нь машинтэйг их өндөрөнтэй тийм их Benz, Porsche мэт машин байдаг. Гэвч энэ өндөрөнтэй машиныг авсан ч гэсэн улсад төлөх дайлийн талбарыг маш дутуугаар төлдөг. Энэ машинууд нь бол мэдээж энэ одоо жишээ нь бол энэ Номтой ирийн нэг G350 гэсэн 300 илүү мянган ам долларын төлбөрийг шилжүүлж байсан боловч оруулж ирэх гайлын бичгэн дээр 60,000 ам доллар
11 онд орж ирсэн юм шиг 10 оных болгож энэ татврыг мөн маш дутуугаар төлдөг. Мөн дүү цэлмүүний яг тэр Porsche машин гэх юм уу адил ийм л тэр байлиг дээр л үнцүүнийг бууруулах замаар татврыг маш дутуугаар төлдөг. Замаа Тэр Mac компани хувийнхаа нислэг тэр илүү хувийнхаа нислэг тэргээр энэ засгийн зархан цаалт газраас маш олон тооны тооны хориотой хэрэг бол хийж байсан. Энэ талаар зург баталгаа бол нэ байгаа. Мөн энергийнхаа арьс ус тийм илүү дээр боловсруулж өдрийнхөө ангиотхийг тохижуулсан байдаг. Жишээ нь 10 минжийн байшинт гэж нэрлэх голын иргэн энэ дээр хойдлын уулаас агалсан юм. Багасан зург байна. Энэ хавар алсан нь дөнгөж ичээнээсээ гарч ирсэн баг. Хоёр бамбууштай. Ингэж алсан. Энэ зургууд нас байгаамаа. Цон ногтой ер нь хууны хувьд төлөвшөөгүй тийм хэрэгт арс ихээр эргэлж хэрэгсэн үедээ араатан тогшин мэт авирлдаг аа. За энэс жишээ нь дурдах юм бол энэ Скватерд үлдсэн байрлах Брикс баранд ямар ч алтгаангүй энэ Скамбатер гэдэг нөхрийг үүдэн гурван шүдийн цом ашиглаж байсан. Тэгээд тухайн залуу нь энэ тухайн өдрийн телевизийн шинэ хөтөлбөрөөр буруу хараад ман намын залуучууд намайг зодсон гэсэн ярьцлага өгсөн байсан. Энэ залууд бол тэгэл 3 ширхтийн дор 1600 доллар өгөл амын нь барьчих жоо юм. Мөн улсын хурлын гишүүн Алтмагийн Баттулгын хөө Жавхлан руу согтуугаар ангийн том отог барь налан талан хэмээн цавчилж дайрсан. Үнийг цэлбийл болиулж байсан. Энэ бүх мөн эрдлийн эрдматын том хөг. Бас Скватер дүрт дүрт Веранда Silk Road доод нь Веранда баанд найз нарынх нь хамт сууж байхад нь зодоод гадаа гаргаж зодоод дээр нь шээсэн байдаг. Мөн энэ болохоор гомдол мэдүүлэн нэмийн цагдаа сэтлэхээр явахаар нь уцаар дарамтлж энийг болиулсан байдаг. Мөн үндэсний өргөнг оруулалтын банкны захирал уучин энэ юунд ажиллаж ирсэн гэж байна. Анод банкд ажиллаж ирсэн гэж Батмөх гэдэг нэг чиглэлтэй дүрх байдлаа бас бас фейсбукт модод мууцны машиндаа суулган авч яваа тэр амгалангийн гудамжинд аваачиж өвөл бүр зодож цус нүчтэй нь холж байсан. Тэр мөн эвлэрэх журмаар дэ сүнжин гарант хоёлаа хамт олсон мөн л бас өглөө нь бас зодцсон байсан. Энэ үнийг нэлээд дарамтлсан байгаа. Тэгэхээр энэ номтойэр нь мөн хөвтөө юм хориотой байлдааны тийм галц хэсгүүдийг ихээр хадгалдаг. Энд нь болохоор TT Mark-ийн хөл ширхэг гарбуу байдаг. Тухайн үед дотоод танилт нь юу Mark-д хилцэн дараа ажиллаж байсан нөхрөөс өөрөө эзэмшлээсэн Tiger буугаар сольж авсан байдаг. Хоёр буу гарбуу байлдааны TT гэдэг Mark-ийн гарбуу. Мөн AK-47 гэдэг буу Найц Бэгэс 1300 долллараар худалдаж авсан. Тэгээ улмаар энэ бол Вагнер дүүргийн цагдааг хэлцэх тухралгастай байгаа. Тэгээ өмнөөс нь би ингээд тэр бо миний боо гэд мэдүүлэг өгөө. Тэр өмнөөс нь хэргийг би хүлээсэн. Тэгээ 1300 долларыг аав нь хөтлөв үгүйл энэ боо худалдаж авч байсан. Заавал энэ архитар суйцсан үедээ хөөхөн шүүхэнтэй маш их орооцолдог. Тэр нь яг тэрэгээр гэрмэртэй очиж болцдгүй бол зоддог. Зодж ийж хүчинддэг тийм тохиолдууд бол нэлээд байдаг. Жишээ нь бүжээ гэдэг нэг хүн байт. Тухайн бүжээ гэдэг хүний гэртээ очивол бүгдээ нүд нь навдсан, өмсгөн сэтэрсэн юм гарч ирж байсан. Тэгээ мөн нэг бол тэгээ нэг ир үгийнхаа тэр нэг эднөхтүүдээр 500 доллар нэг хүүхэд өгүүлээд ламын барьцчих. Эдгээр баримтуудыг бүгдийг ингээд баттай хэлж байгаагийн хувьд бол би энэ бүх авилгалын мөнгө төгрөг би өөрийн биеэр зөөж байсан. Энд доош ч өгснөг бол бүр тодорхой он сартай санаж байна.
мөн энэ зодоон цохон хүчингийн эргүүдэд би бүгд нь хажууд нь байсан. Энэ хулгай аман бүгдийг нь яхад би аппаратурын зургийн дараа л явж байсан. Би бүгдийг нь өөрийнхөө хэрэг байдлыг бол масын юм уу бүгдийг нь тэмдэглэж авч байсан. Энэ бүгдийг ингээд та нарт ингээд анхааруулах журмаар ингээд мэдээлж хийж